Монгол улсыг 26-аас 30 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл батлах тухай энэ тогтоолын төслийг хууль санаачлагчид буцаахан зүйтэй гэдэг саналыг эдийн засгийн байнгын хороо гаргажээ. За, эдийн засгийн байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжих эсэхээр санал хураана. Эдийн засгийн байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжсэн тохиолдолд хууль санаачлагчид буцаагдана. Хилэлцэх эсэх дээр нь унж байгаа учраас нэг жилийн хугацаанд оруулж ирэх үү үгүй юу? Бусад одоо энгийн хууль тогтоомжтой адил дэгийн хууль үйлчлэх үү үгүй юу гэдгийг нөгөө талдаа бас харах ёстой байх. Дэмжээгүй саналыг дэмжээгүй тохиолдолд хэлэлцээд явна буюу энэ асуудал босч ирнэ гэсэн үг. За, энэ тохиолдолд яах вэ гэхлээр Улсын их хурлын чуулганы танхимд одоо байгаа гишүүд улаан кнопоо дарах нь. За, манай Хуйгагийн одоо зарчмаар бол улаан ногоон лааз гэдэг бол одоо улаан лаазыг өргөх нь байна. За, эсвэл ирцэд орсон хүмүүс гарч кноптой хүрэхгүй байх энэ боломж нь ч гэсэн одоо байгаа. За, ингэснээр бол одоо чуулганы хуралдаандаа оролцож байгаа гишүүдийн олонх нь эдийн засгийн байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжээгүй учраас хууль одоо цаашлаад хэлэлцээд явагдана гэсэн үг. Тэгээ би энийг яагаад хэлээд байна вэ гэхлээр энэ зүгээр л манай их хурал дээр явагддаг процесс. Угаасаа л бид бүгдээрээ үүнийг мэднэ тий. А гэтэл ЦЭЦ биднийг юу гэсэн бэ гэхлээр энэ чинь ардчилсан бусад улс оронд байдаггүй асуудал юм аа. Улсын их хурлын гишүүд ирцэндээ орчихоод саналаа өгөхгүй байгаа чинь үндсэн хуулийн 27-гийн 7 23-ын 1-ийг зөрчсөн шүү гэдэг ийм сонин дүгнэлтийг бол гаргачихсан байгаа. Тэгэхээр улсын их хурлын одоо хуралдааныг даргалагч Бат-Эрдэнэ дарга, та бас хууль маань тан дээр өөрөөр үйлчлэх вий? Санал хураалгахдаа гишүүдийнхээ ирцийг бас анхаарах уу үгүй юу, эсвэл одоо түүгээрээ явах уу гэдгийг нэг харна биз. Ер нь бол улсын их хурлын дотоод асуудал энэ дэгдтэй холбоотой маш буруу одоо ийм дүгнэлтийг бол бас гаргасан байгаа гэдгийг хэзээ нэгэн цагт одоо түүх гэрчилж одоо энэ дүгнэлтийг авч үзэх хүмүүс гарах байх аа гэж бодож байна. За, нэг минут үлдсэн байна. Би ерөнхий сайдаас гурван тодорхой асуултыг асууя. Та минь хариулаад өгөөрэй. Тулгамдж байгаа асуудалтай холбоотой. За, тэтгэврийн санг 8.6 хувиар нэмэгдүүлэх төсөв бид нар баталжлаа. Тэтгэврийн тухай хуулийн 27-гийн 1 тухайн одоо өнгөрсөн жилийн одоо инфляцийн дундаж түвшингээр бид нар нэмэгдүүлнэ гээд. 27-гийн 2 засгийн газар хэрхэн яаж нэмэгдүүлэх вэ гэдэг аргачлалыг батална гээд. Тэгээ одоо ахмадууд яг харж байгаа. Бага дээр нь ахиухан нэмэх боломжтой юу? Бүгдэнг нь адил тэгш хувиар нэмэх гээд байна үү? Аргачлалаа одоо засгийн газар яаж батлах вэ гэдэг дээр та нэг хариулт хэлж өгөөч ээ. Бүгдэнг нь адил тэгш хувиар нэмэгдүүлнэ гэдэг маань өөрөө тухайн үедээ хүмүүс ажил хөдөлмөр эрхэлж байхдаа өндөр цалингаасаа өндөр шимтгэл төлж ирсэн үнэн зөв. А гэхдээ тэр хэрээрээ өндөр тэтгэвэр тогтоологдсон учраас зохистой харьцааг нь хадгалахын тулд тусгайлсан аргачлал авч явдаг юм аа. Тийм учраас яг одоо энэ 27-гийн 2-ыг та ашиглаж засгийн газар ямар шийдвэр гаргах вэ? Энэ дээр нэг хариулт өгчвөл сайн байна. Ахмадууд одоо бас жагсах нь жагсаад, бичих нь бичээд одоо нэг бухимдах нь бухимдаад харж байгаа хүмүүс их байна. Хоёр дахь нь цалин хөлсний нэгдмэл бодлого алдагдчихлаа. Эмч багшаас гадна бусад төрийн албан хаагчид маань яах вэ? Төсвийн тодотгол орж ирэх үү? Эдгээрээ эсвэл одоо шалз хаях уу гэдэг дээр та ерөнхий сайдын хувьд хариулаад өгөөч. Гурав дахь асуулт нь төрийн албан хаагчдын өндөр насны тэтгэмжтэй холбоотой 50% эх үүсвэрийг тавьсан. 50 хувилна гэдэг маань түрүүлж гарсанд нь 100% өгнө гэсэн үг үү? Эсвэл 50 50 хувиар 50% нь одоо 50% нь ирэх жил өгнө гэсэн үг үү? За, ерөнхий сайд Занданшатар ерөнхий сайд хариулъя. За, нэгдүгээрт за үндсэн хуулийн цэцийг бол шүүгээд хэрэггүй гэж дахин зөвлөе. Яагаад гэхээр энгийн санал хураалтаас тусдаа үндсэн хуульчлалаа заагаад эс үйлдлээр биш үйлдлээр заавал засгийн газрын тогтвортой байдлын асуудлыг шийддэг зарчмыг дэлхийн парламентуудын практикт нийслээд. Одоо бүр яг картаар хаалгаар гардаг Английн парламентын жишиг, дэлхийн бүх парламентуудын жишиг энэ эмзэг асуудлыг бол ингэж үнэтэй нийцүүлж үндсэн хуульчилсан зарчим бол бусад санал хураалттай адилгүй гэдгийг нэг ойлгоод өгөх ёстой юм байна. 100 дахь удаага хэлж байна. Хоёрдугаарт нь тэтгэврийг нэмэгдүүлэх зарчмыг бид нар мөнгөн дүнгээр нэмэгдүүлэх ёстой гэсэн зарчим баримталж байгаа. Жишээлбэл 100 мянган төгрөгөөр бүх тэтгэврийг нэмэгдүүлэхтэй адилхан сая багш нарын цалингийн ч гэсэн хамгийн гол асуудал бол залуу багш нарын цалин сая 484 мянган төгрөг байгаа нь. Хамгийн гол асуудал 1-4 жил ажилласан биш. Тийм учраас бид нар тогтмол мөнгөн дүнгээр нэмэгдүүлсэн, хувиар нэмэгдүүлсэн биш. Тэгээ бусад салбарууд тэрнтэй барьцаад ер нь та ч нийгмийн хамгаалал хөдөлмөрийн яамнд ажиллаж байхдаа энэ цалингийн гүйцэтгэл дууралсан цалингийн тогтолцоо одоо энэ цалингийн реформ хийх ёстой болсон гэдгийг ойлгосон баймаар гэж бодож байна. Тийм учраас цалингийн цогц шинэчлэл бид төрийн албаагчдын төрийн албаны реформтойгоо нийцүүлж хийх гүйцэтгэл суурилсан цалингийн шинэчлэлийн бодлогыг хэрэгжүүлж, за энэ хүрээндээ цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэгдүүлэх бодлого баримтална. Ер нь өндөр насны тэтгэврийн дундаж хэмжээ бол дунд цалингийн 33.8 хувьтай байгаа нь нийгмийн хамгааллыг хангалттай хэмжээнд үзүүлж чадахгүй байгаагийн жишээ. Тийм учраас үндсэн чиглэлийн төслийн 2 дугаар хас болтын 2-2-ын 1-ийн 2-д тэтгэврийн нэрийн данцны мөнгөжүүлсэн орлогыг тогтмол өсгөхөөр заасан. Тэтгэврийн тогтолцоог 3 тулгуурт болгохоор одоо зорилт дэвшүүлсэн. Олон эх үүсвэрийг бий болгох замаар 2030 онд тэтгэврийн хэмжээг ажилчдын дунд цалингийн 35% хүргэхээр хүргэж нийгмийн баталгааг нь хангахаар зорьсоо. За ер нь тэтгэврийг нэмэгдүүлэх шийдвэрээ бол үндэслэлтэй гаргана. За бид 8.7-оос 13.3 нэгжээр одоо цалингийн адил түвшний улсуудаас ялгаатай байгааг нэмэгдүүлж 49-өөс 50.5% хүрэхээр тооцож байна. Тийм учраас ерөнхий зарчим бол суурь доод тэтгэврээ түлхүү өндөр арай өндөр хувиар нэмэгдүүлнэ гэсэн үг. Яагаад гэвэл хувиар нэмэгдүүлээд байх тусам тэтгэврийн зөрүү ихсээд, за зарим 4 сая 500 мянган төгрөгийн цалин авдаг эрт тэтгэврт гарсан цэргийн төрийн цэцгийн алба хаагч байна. А тэгтэл 686 мянган төгрөгийн тэтгэвэр авч байгаа ахмад настуудын тэтгэврийг одоо 100 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхэд жишээлбэл илүү нөгөө хувийн хувьд бол илүү. За Ариунзаяа гишүүн тодруулъя. За Монгол улсын ерөнхий сайд Занданшатар ахмадуудтай хандаж ижил тэгш хувиар нэмэгдүүлэхгүй мөнгөн дүнгээр нэмэгдүүлнэ, бага дээр нь одоо ахиу нэмэгдэж энэ нь одоо ийм өөрчлөлтийг одоо үзүүлнэ гэдгийг бол хэллээ. Би энэ саналыг бол дэмжиж байна. Баярлалаа. Энэ нь бол яг зүйтэй, хоорондын зөрүүг нь улам одоо алсруулахгүй байх арга хэмжээ авах нь зүйтэй. За хоёр дахь одоо асуулт маань төрийн албан хаагчдын өндөр насны тэтгэврт гарахад олгодог одоо 36 сар хүртэл тэтгэмжтэй холбоотой эх үүсвэрийн 50%-ийг тавьсан нь төсвийн хууль, төрийн албаны тухай хуулийг зөрчсөн хэдий ч 50% эх үүсвэрийг л баталлаа. Үүнийг хэрхэн яаж олгох вэ гэдэг тал дээр засгийн газар бас аргачлалаа бас одоо баталнаа гэж сангийн яам хариулж ирсэн. Үүн дээр та бас хариуцлагатайгаар хариулаад өгнө үү? Түрүүлж тэтгэвэртээ гарч байгаа хүмүүсийн 36 хүртэл сарын тэтгэмжийг 100% өгөх юм уу? Эсвэл бүгдэнгийн 50% одоо 26 онд 50%, 27 онд 50% өгөх юм уу гэдгийг бас тодорхой болгож өгөхийг хүсэж байна. За тэр аргачлалыг тодруулж өгье. Ерөнхий сайд Занданшатар. За ер нь бид энэ ахмад насны талаар төрөөс баримтлах бодлогыг бас эргэж харах шаардлагатай юм. Ер нь тэтгэврийн насыг ч гэсэн та бол нийгмийн даатгалын сангийн орлого зарлагын байдал алдагдлыг сайн мэдж байгаа. Тэтгэврийн насыг нэмэгдүүлж байгаа. Үүнтэй ч уялдуулаад ер нь бас эмч багш нарын хувьд ч байдаг юм уу, чадaltaй, чадвартай багш нар үргэлжлүүлээд ажиллах. Заавал тэтгэврт гараад гарах гэж төсөвлөөд шахах биш. Үргэлжлээд ажиллаж болно. Тэтгэврт гарах хувь хэмжээгээр тооцож тэгсэн болохоос биш. Өгөхгүй хассан зүйл огт байхгүй. Өөрөөр хэлбэл одоогийн дундаж статистик тооцоогоор бас жилийн дараа гардаг, 1 2 жил ажиллаж хам талантайгаа байчхаад гардаг. Цаашдаа тэтгэврийн дундаж нас ч гэсэн 6 6 сараар нэмэгдэж байгаа, тэтгэврийн насаа ч нэмэгдүүлэх ийм шаардлага бас гарна. Монгол хүний дундаж наслалт нисэж нэмэгдэж 71.9 9-д хүрж байгаа, тийм ээ. Эмэгтэйчүүдийн дундаж наслалт 77% орж байна. 77-д хүрж байна, тийм. За Занданшатар гишүүн юу сайд гишүүн тодруулах уу? За Ариунзаяа гишүүн. Ерөнхий сайдаа, багш эмч нарыг одоо тэтгэвэртээ гарах насаа гэдэг юм уу, тэтгэвэртээ гарах эрхээ нэг жилээр одоо хойшлуулж ажил хөдөлмөр эрхлээч ээ гэдгийг одоо хүсэж байгаа юм байна гэж би таны хариултаас сонслоо. Тэгэхээр түрүүлж тэтгэвэртээ гарч байгаа хүмүүсийн төрийн албан хаагчдыг яриад байна шүү дээ. Хуулиар олгогдох ёстой 36 сарын тэтгэмжийг түрүүлж тэтгэвэртээ гарч байгаа, үргэлжлүүлэн ажиллахаас татгалзаж байгаа. Эдгээр одоо төрийн албан хаагчдын тэтгэмжийг 100% өгөх үү үгүй юу гэдгийг л одоо асуугаад байгаа. Яг тэгэхээр 50% нь өгөх гээд байгаа мó эсвэл 100%-ийг өгөх гээд байгаа мó гэдэг ийм асуултын тэмдэг байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр үүн дээрээ нэг жил жишээлбэл 50% нь өгөөд нэг жил одоо 50% нь хойшлууллаа гэхэд энэ нэг жилийн хугацаанд ямар нэгэн эрсдэл үүсвэл яах вэ? Одоо нас барчихвал яах вэ? Ар гэрт нь өгөх үү гэдэг асуултыг төрийн албан хаагчид асуугаад байгаа байхгүй юу. Тэгэхээр үүн дээр л тодорхой хариултыг өгөөч. Тэрнээс биш үргэлжлүүлэн ажиллаач одоо тэтгэврт гарах насаа одоо хойшлуулаач гэж одоо гуйхыг чинь би бол ойлгоод байгаа юм. Гагцхүү одоо яг ямар аргачлал байх юм бэ? За, энэ бол ахмадуудын маань хувьд бол чухал асуудал болчихоод байгаа шүү дээ. Ерөнхий сайд хариулах уу? Зандаашат ерөнхий сайд. За, маш тодорхой хариулъя. Дахин тэтгэврт гарах хүсэлтээ илэрхийлсэн төрийн албан хаагчид ахмадуудын тэтгэмжийг 100% өгнө. Одоо энэ сангийн яамны гүйцэтгэлийн статистик дөнгөж байна. Яг ийм үр дүнгээр ингээ хэрэгжээд яваад ирсэн тийм бодит байдал дээр үндэслэж энэ тооцооллыг хийж байгаа. Тийм учраас тэтгэврт гарахыг хүсэл гаргасан бүх иргэд төрийн албан хаагчид 100% тэтгэмж авна. 50% биш 100% авна гэдгийг дахин тодруулж байна. Хуультай шүү дээ. За. Лулаагийн Энхнасан. Энхнасан гишүүн. Өдрийн мэндийг хүргэе. За, эдийн засгийг тогтвортой.